Давосын чуулганы 3 дахь өдөр бол Их Британий ерөнхий сайд Тереза Мэй чөлөөт худалдааг дэмжин үг хэлсэн байгаа. Үүнтэй зэрэгцээд Америк нэгдсэн улсын төрийн тэргүүн дэлхийн эдийн засгийн чуулгандаас хүрэлцэн ирсэн ийм үйл явдал бол Давосын чуулганы 3 дахь өдөр бол үргэлжилсэн байгаа. Тэгэхээр Давосын чуулганы үйл явц болоод бас анхаарал гол сэдвүүд юу байгаа талаар дашны мэдээлэл өгөх гэж байна. Дашка тэгэхээр Британий засгийн газрын тэргүүн Америкч одоо мэдэгдэл хийсэн зах зээлийг бас зарим талаар хөдөлгөх ийм мэдэгдэл боллоо шүү дээ. Ямартай чөлөөт худалдааг дэмжсээр байх болно гэдгээ мэдгдсэн. За энэ нь өөрөө Их Британий зах зээлд яаж нөлөөлөх вэ? Үүнийг бас бусад улс төрийн ажиглагчид болоод зах зээлд оролцогчид яаж хүлээж авч байна? Тэгээд тун сонирхолтой ерөнхийдөө бол өнгөрсөн өдрүүдийг хараад байх юм бол Нарендра Моди, Тереза Мэй, за Ангела Меркель зэрэг хүмүүс бол ерөнхийдөө нэг талд байгаа юм шиг глобалчлыг нэлээд дэмжсэн байсурыг илэрхийлж байгаа нь харагдаж байна. Тэгэхээр Их Британий ерөнхий сайдын хувьд за дэлхийн бүх улстай худалдааны нээлттэй харилцаатай байна гэдгийг Давосын энэ дээрээс албан ёсоор заалсан өдөр байлаа. Тэгэхээр өөрөөр хэлэх юм бол Европын холбооноос гарсны дараа ч гэсэндээ чөлөөт худалдаанд тэргүүлэгч гүрэн хിവэр байна гэдгээ баталгаж хэлсэн байгаа. Гэхдээ за дэлхийн эдийн засаг аль засагт бол аль нэг гүрэн за дангаар ноёрхоо сэргийлж харин улс орнууд ижил зүгт харах хэрэгтэй гэдгийг бас мэдээлэлтэй онцолж байна. Тэгэхээр үүний зэрэгцээ бол дэлхийн эдийн засгийн өсөлт хөгжлийг хангахад түргэн хугацаанд шинжилгээ хийх хэрэгтэй гэдгийг дэлхийн худалдааны байгууллагаас сандаж ураалсан. Тэгээ бас нэг сонирхол татсан зүйл нь бол яг харахгүй Их Британи хиймэл оюун ухааны салбарт хэрэгүүлэгчийн байр суурийг эзлэх сонирхолтой байгаа гэдгийг илэрхийлсэнийг үүгээрээ дамжуулаад бас Британий компаниудад энэ чиглэлд судалгаа хөгжүүлэлтийн чиглэлд бас анхаарах хэрэгтэй. Хиймэл оюун ухаан. Хиймэл оюун ухаан. Их Британи Европын холбоог орхисон ч гэлээ цаашдаа чөлөөт худалдаагаа үргэлжлүүлсээр байх болно. Улмаар шин түншлэгчидтэй харилцаа холбоо тогтоож дэлхийн бусад орнуудтай хоёр талт харилцаагаа хөгжүүлэхэд анхаарал хандуулна. Гэхдээ чөлөөт худалдааг дэмжихэд олон улсын хамтын нийгэмлэг маш олон арга хэмжээ авах шаардлагатай байгаа. Өөрөөр хэлбэл Их Британи зэрэг томоохон эдийн засгийн туслалцаа үзүүлэгч улсууд дэлхийн эдийн засгаас үр ашигаа хүртэхэд нь улс орнуудад туслалцаа үзүүлэх хэрэгтэй юм а. Энэ жилийн Давосын чуулганаар бас нэг онцлог зүйл бол яа харахгүй Америк нэгдсэн улсын төрийн тэргүүн оролцож хаалтын үгийг бас онцлон хэлэх юм тавтай байгаа. 2000 оноос хойш Давосын чуулганд оролцож байгаа хамгийн анхны Америкийн ерөнхийлөгчид тооцогдож байгаа шүү дээ. Тэгэхээр байр суурьаа яаж илэрхийлэх бол гэдэг дээр ямар хүлээлттэй. Тэгээд түрүүнд утсанчлан бас их гүрний тэргуунд бол глобалчлын тал чөлөөт худалдааны тал байр суурьаа илэрхийлж байгаа бол яг энэний эсрэг Дональд Трамп протекционист бодлого Америк нэгдүгээр гэдэг бодлогоо яаж хамгаалах вэ гэдэг нэлээд сонирхлыг татаж байгаа. Тэгэхээр за тэрээр бол Давос ирснийхээ дараахан за худалдааны асуудлаар ярилцлага өгсөн. За ярилцлагадаа бол хэрвээ Америкийн ашиг сонирхлыг хамгаалж чадах юм бол трансновхон далайн хилцээт иргэн нэгдэх боломж байгаа гэдэг хэлж байсан байна. Би өвдө хоёр талтай худалдааны хилцээрийг илүүд үздэг. Гэхдээ энэ хилцээрт асуудал байгаа бол гаргах хэрэгтэй. Трансновхон далайн хилцээр хойд Америкийн чөлөөт худалдааны хилцээр маш муу болсон. Гэхдээ Америкийн нэгдсэн улсын эрх ашигыг хамгаалах төвшөнд байна гэж үзвэл бид дахин нэгдэж болох юм. Аль эсвэл хилцээрээс гарч ч магадгүй. Давос ирэхээр шийдэхдээ би даяаршлыг дэмжигчдийн талаар бодоогүй. Харин маш олон хүн их хэмжээний хөрөнгө оруулж Америкийн нэгдсэн улсад эргэн эрхийг хүсэж байгаа талаар бодсон. Тэд Америкт эргэн эрхийг хүсэж байгаа. Харин намайг дэлхийн эдийн засгийн чуулганд оролцохоо мэдэгдсэний дараагаар даяаршлын талаар бүгд л ярилцгааж эхэлсэн. Гэхдээ энэ бол Америкийн нэгдсэн улсад илүү их хөрөнгө оруулах, ажлын байр бий болгох, компаниудыг үйл ажиллагаагаа өргөжүүлэх тухай асуудал. Тэгэхээр Дональд Трампын хувьд бол Давост ирсэн даруйда Израилийн ерөнхий сайд Беньямин Нетаньяхутай бол уулзсан байгаа. Энэ өнгөрсөн онд Иерусалимыг Израилийн төрд улсын нийслэлээ гэж хүлээн зөвшөөрч байгаа илэрхийлсэн шойш хоёр улсын төрийн тэргүүн бол анхны уулзалт болж байна. Тэгэхээр энэ үеэр бол Дональд Трамп Израильтай энхийн ярилцлага хийх хүртэл Палестинд үзүүлэх санхүүгийн тусламжаа зогсооно гэдгээ анхааруулсан. За Вашингтоны хувьд түүхэн үзүүлэлтийг харах юм бол 90 оны дунд үеэс хойш бол палестинчуудад нийтдээ 5 тэрбум $5 эдийн засгийн болон аюулгүй байдлын тусламжийг үзүүлсэн байдаг. Тэмч учраас Израиль болон Палестиний хямрал мөргөлтөөнийг яриа хэлцээний замаар эзлэхийг бол уриалсан байгаа. Тэгэхээр харин үүний дараагаар бол улсынхаа хамгийн ойрын холбоотой Их Британийн засгийн газрын тэргүүн Тереза Мэйтэй уулзаж баг зэрэг за хөндөрөөд байгаа харилцаагаа сэргээх асуудлаар санал солилцсон. За гэхдээ тэрээр бол хоёр талын харилцаа за хуцмал байдалд шилжсэн
гих бол сургалтыг нэгцааж байна. Энэ тал дээр бол санал нийлэхгүй байна гэдэг хэлж байсан. Тэгэхээр Дональд Трампын хувьд бол саяхан Лондонд хийх ажлаа цуцалсан бас нэлээд шүүмжил өртөж байсан. Түүнчлэн Тереза Мэй Их Британий хэд барууны үзэлт бүлгээс цацсан исламын шашинтнуудын эсрэг бичлэгийг бас Дональд Трамп дахин жиргсэнийг нь одоо шүүмжилж байсан. Тэгэхээр хоёр талын хувьд бол төр засгийн тэргүүнээр за Америк, Их Британи за гайхалтай сайн харилцаатай гэдгийг онцолж байсан маа. Гэхдээ бол за яг ил бишээр бол яг ямар ярианд дүрсэн бэ гэдэг нь илүү анхаарлыг татж байгаа. Тэгэхээр маргааш өнөөдрийн бас оройны Дональд Трампын мэдээлэлээс илүү нарийн бас сонирхолтой мэдээлэлүүд гарах байхаа гэж харж байна. Ингээ хоёр талд уулзалтуудыг хараад байхад бас илүү бодлогоо тулгасан одоо тухайлбал транснаухамдлын хэлэлцээрийг ч мөн одоо дахиж өөрчлөх тал дээр нэлээд шахсан тийм байр суурийг Дональд Трампын хувьд бол хэлээд байх шиг. Өмнөх ерөнхийлөгчөө за өмнөх за төрийн нарийн бичгийн департаментын даргуудын хувьд гэсэндээ Америкийн хувьд бол за хэлцээ төрүүлэх ёстой яг голын цэгийг нь олно гэдэг байсан бол Дональд Трамп бол голын цэг биш арай илүү Америк руу хэлбэсэн цэгийг олж тэрнээс татсан. Тэр маш хүчтэй илэрхийлж байна. Их баярлалаа дашнамаа.